sant? Det sudde jo ikke Sør-Trøndelag-Sing. Banktab at der sånn var sånn nytt der, eller ikke med hvordan går det til med hvordan det finnes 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 Ер нь бол хоёр хөршийн одоо манай улсын гадаад бодлогот бол энэ үжил баримтлал нь манай одоо хоёр хөрштэй харилцаа тэргүүлэх байр суурь ажилтдаг. Манай улс хоёр хөрштэйгээ Орос улбаны улс болон бүгдээр нь хэрэгтэй тард тустай хоёулантан ижвэрэн стратегийн одоо дүнчлэлийн гэрээ хэлцээртэй ийм одоо улс. Ямар ч тохиолдолд бид одоо уламжлалт найрсаг харилцаагаа хадгалж энэ хоёр хөрштэйгээ хоёулантан одоо харилцаагаа өргөжүүлэх нөгөө талаараа гуравдагч өршөөлттэйгээ ч гэсэн найрсаг харилцаагаа одоо өргөжүүлэх ийм одоо олон тулгуурт нээлттэй гадаад бодлогыг баримтлж явдаг улс орон. Тийм учраас ямар ч тохиолдолд бид одоо хоёр хөрш тэр дундаа одоо иргэдэд байгаа Орос улбаны улстай болвол энэ худалдааны иргэлтэд нэмэгдүүлэх зайлшгүй шаардлага бий. Өнөөдрийн байдлаар хэдийгээр одоо Орос улбаны улс манай улс хоёрын хоорондын гадаад худалдааны одоо худалдааны хэрэгэлт нэмэгдэж байгаа ч гэсэн манай талдаа алдагдaltaй гардаг. Бид жилдээ одоо сая гаруй тонн бензин шатхууныг авдаг. Тэрний төлбөрт одоо олон 100 сая олон тэрбум төгрөг төлдөг тий доллар төлдөг. Тэгвэл эргээд бид нар одоо хөдөө аж ахуйн бараа бүтээгдэхүүнээсээ эхлээд экспортлогд гэсэн энэ манай талдаа хангалтгүй байгаа. Тийм учраас экспорточ нэмэгдүүлэх импорточ бас одоо зохистой байлгах гадаад худалдааны тэнцвэртэй байдлаа хангах нь бол манай одоо үндэсний эрх ашигын асуудал. За энэ банк санхүүгийн байгууллагатай холбоотой хэрэгжиж байгаа зүйлийг би хэлэхэд энэ бол одоо аль болох хөрш орнууд ялангуяа одоо энэ мөнхийн хоёр хөрш оронтой хийж байгаа яриа хэлцээр гадаад дотоод одоо үйл ажиллагаатай холбоотой бодлогыг гойлсон хагаралтуулах гэсэн хоёр хөрштэйг одоо хагалтуулж дайсагнуулах гэсэн ийм зохион байгуулалттай мушхан говьсон асуудлууд явж байгаа. Энэ банк санхүүгийн асуудал гэдэг бол энэ төлбөр тооцооны асуудал хэрэгжчих. Одоо хэдийгээр бид нар энэ бензин шатхуун экспорт импортын одоо төлбөр тооцоог аль болох хэвийн хийж байгаа гэсэн удаашралтай байгаа. Ягаад гэвэл Орос улбаны улсын зарим банк санхүүгийн байгууллага олон улсын одоо хоригд орсонтой холбоотой манагаас хийж байгаа бензин шатхууны төлбөр тооцоо удаашралтай хийгдчихэж байгаа. Бүгд найрамдтай тусын банкар дамжуулж хийж байгаа асуудлууд байгаа ч гэсэн энэ нь бас одоо төвхтэй нөхцөл байдлыг үүсгэж байгаа. Зөвхөн бензин шатхуунч биш. Бусад бараа бүтээгдэхүүн. Бизнес аж ахуй нэгжүүд үйл ажиллагаагаа явуулж бас ашиг орлогоо нэмэгдүүлэхийн тулд аль аль хөрштөөгөө худалдаагаа үргэлжлүүлнэ. Тэр үргэлжлүүлэхтэй холбоотой банк санхүүгийн төлбөр тооцоог хийхэд нь манай төв банк болон засгийн газрын зүгээс анхаарч байгаа. Эн дээр одоо бид нэр аль болох шинэ гарц гаргах ямар нэгэн хориг саадд ороогүй банк санхүүгийн байгууллагуудын салбаруудын хооронд нь харьцуулах төрийн банк болон одоо бусад банкуд гэж манай бусад одоо арилжааны банкуд систем банкуд гэж яригддаг дотор байгаа арилжааны банкуд нь одоо төрийн банкаас бусад нь бол хувийн банк. Хувийн банкуудын үйл ажиллагаанд бид шууд оролцох боломж нөхцөл байхгүй. За засгийн газрын одоо комиссийн даргын одоо Монголын талын хэсгийн дарга хувьд Орос Монголын засгийн газрын Монголын талаас комиссийн Монголын талаас одоо ажлын хэсгийн ахалж байгаагийн хувьд бол энэ одоо хоёр улсын хооронд хийгдэж байгаа төлбөр тооцооны өндөр бэрхшээлийг хялбарчлах тал дээр сая одоо төргийн тэргүүнүүдийн уулзалтын үеэр Орос улбаны улсын ерөнхийлөгчийн айлчлалын үеэр жиргэдсэн засгийн газар хоорондын комиссийн төвшинч яригдж байгаа засгийн газрын төвшинч байнга яригдж байгаа асуудал. Хэрвээ бид төлбөр тооцоогоо хийж чадахгүй нөхцөл байдал үүсэх юм бол ямар нэгэн байдлаар одоо гацаа төгжрөө үүсэх юм бол бензин шатхууна авах асуудлууд хүртэл тоочлох удаашрах асуудлууд бий болно. Тэгэхээр аль болох энэ хэвийн одоо зохион байгуулалтыг хийх тал дээр л анхаарч байгаа асуудал. Энийг зөвөрөд одоо мөсгөн говьлох шаардлага байхгүй гэдгийг би хэлээ. Цаашдаа ч гэсэн ер нь бол Монгол улс хоёр өрштөгөөч харилцаагаа болон одоо хөгжүүлж хэвийг авч явна. Гурав дахь хөрсүүдтэйгээч найрсаг харилцаагаа хадгалж улам өргөжүүлнэ. Энэ бол Монгол улсын язгуур эрх ашигын асуудал. Энэ одоо хоёр хөрштөгөө харьцах, гурав дахь хөрсүүдтэйгээ харьцах гэдэг бол Монгол улсын бүс нутагт одоо доктортой байдлыг бий болгоход оруулж байгаа хувийн нэр. Аюулгүй байдлыг хангахтай холбоотой хоёр хөрштөгөө одоо харьцж байгаа бодлогын асуудлууд байгаа. Ямар ч цаг үед бол төрийн бодлого зөвхөн төвшөнд
гадаад дотоод харилцаатайгаа үйлдүүлж явна гэдгийг хэлдэг. Тасаа 20 дараагүй банкуудыг хоорондоо болно. Хамгийн томоохон 20 банк хоригд орчход байна. Ер нь бол манайд орж ирэх нь бол боломжтой банк бол санхүүгийн байгууллагаас нь хэрвээ одоо энэ төвчлэн үрэнд орж ирэх боломж байгаа банкуудын хувьд бол боломжгүй гэдэг эдийн засгийнчд эхнээсээ байр суурь илэрхийлээд байна л да. Тэгэхээр нөгөө талаас нь өөрсдөө бас олон улсын банк оруулж ирэх тухай асуудал яриад байгаа юм ерөөсөө биш гэж бийлж шүү дээ. Энэ хооронд хоёр улсын хооронд хэрэгжиж байгаа төлбөр тоцооны асуудлыг яаж банк санхүүгийн байгууллагуудаараа цаад бэрхшээлгүйгээр дөрвөн шуурхаа хэвээ явуулах вэ? Яаж бизнес аж ахуй нэгжүүдийн одоо үйл ажиллагааг дэмжих вэ? Төлбөр тооцооны хэрэгслүүдийг ямар нэгэн байдлаар одоо шинэ гарт сугуудыг нээх вэ? Хоёр улсын одоо бид нар хөршөөсөө зугатаад явахгүй тодорхой. Үеийн үед одоо найрсаг хамтын ажиллагааг өргөжүүлж ирсэн. Худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг бид хөршүүдтэйгээ улам бусад олц орнуудтай хийжээж энэ дэлхийн нийтэд хүлэн нийлүүлж алах нь. А тэр хүрээнд одоо жишээ нь бол Оросын холбооны улсын Газпром банк Европ руу газ нийлүүлдэг учраас хориг саад ороогүй банк байна. Тэгвэл энэ хориг саад ороогүй банкыг манай одоо банк санхүүгийн байгууллагуудаа яаж холбож энэ одоо төлбөрийн системийнхаа сувгуудыг илүү хурдтай болох уу, илүү одоо хялбар болох уу гэдэг асуудал яригдчих байна. А тэр одоо хувийн хөрөнгө оруулалтууд нь ороод банк санхүүгийн байгууллагуудаа нийлээд явна уу, эсвэл одоо өөрсдөө хамтраад явна уу гэдэг бол хувийн одоо компани аж ахуй нэгжүүдийн өөрсдийнх нь асуудал. Энийг ялгаж салгаж ойлгохгүй бол зүгээр одоо нэг хэдэн банкнуудын эсвэл одоо аль нэгэн улс төрийн эрх ашиг сонирхолтой нөхдүүдийн явуургүй хатгаас явуулгад энэ одоо хоёр улсын харилцаа одоо сэв сууж болохгүй. Ямар тохиолдолд энэ харилцаа цааш үргэлжилж явах ёстой гэдгийг би хэлээд байна.